Булган аймаг 60 мянган гаруй хүн амтай. Улстай хөгжлөөрөө сүүл мөшгөж байгаад нутгийн иргэд санаа зовмдөг тухайга уулзалт дээр онцолж байлаа. Аймаг орнуудыг хөгжүүлж чадвал чадварлаг боловсон хүчин залуус заавал хотыг зөөрөх шаардлагагүй амьдрах боломжтой. Мэдлэг боловсролтой залуус төв сүрэн газрыг бараадаж, аймаг орнуудыг хөгжүүлэх насны боловсон хүчин эзэнгүүдэж байна гэдгийг хэлж өгсөн юм. Боловсролын салбар үнэхээр хөгжлийн үед бол одоо 21 аймагт зарим хүмүүс судлаад гэдэг нь одоо яа харахгүй бидний авч байгаа мэдээлэлээр бид нар өнөөдөр 21-т чагсаж яваад байгаа үнэхээр харамсаж байна. Бадын одоо энэ өтөг шороо өтөг одоо дүм хөрчсөн байна Монголын. Энэ одоо гадаад их үн хөрөх гэдэг шүү. Энд наагур уул уурхай яах вэ? Цумдаа толгой хөвө тоохой байсан байна. Машин дээр хэлбэлсэн ашиж авааш уулын жолон дээр шайддаг. Ийм болж байгаа төв хөдөөгөө. Үнэхээр харамсаар үнэхээр одоо Монгол маань Өнөө барьцгүй бодлого юм байл. Одоо бүр улсын хэмжээнд бий болсон байх шүү. Мал аж ахуйн салбарт бодит дэмжлэг хэрэгтэй байгааг нутгийн иргэд учирлаж байна. Малаас гарахад түүхий идэг боловсруулах үйлдвэр байгуулбал ажлын байр нэмэгднэ гэдгийг Булган аймгийн иргэд хэлж байсан юм. Дотооддоо гутал, арьс шир, ноос, ноолбороо бүгдийг боловсруулдаг байсан. Байсан юмаа сэргийх гэж яриад байгаа юм. Ингээд хөдөө аж ахуйн сайд байхдаа 10 сая ширхэг арьс боловсруулах буюу одоо дарханд баригдаж эхэлж байгаа үйлдвэрийг санаачлаад энэ жилээс ингээ ажлыг эхлүүлж байгаа юм. Энэ бол дархны үйлдвэр биш. 330 сум 21 аймагт салбар нь байгуулагдах суман данхан шатны боловсруулах аймагуудад дараагийн боловсруулалт. Ингээд дарханд бүрэн боловсруулаад гарах том экспортын үйлдвэр юм аа. Аймаг орон нутгийг толгомдож байгаа асуудлаа иргэд Монгол улсын төрийн тэргүүний иргэдтэй уулзах үеэр хэлж байлаа. Малчин тариаланчид болон энэ салбарт хэрэгжүүлэх ажлыг шийдвэрлэх гарцын талаар санал бодлоо бичгээр болон биеэр илэрхийлж санал бодлоо хуваалцсан юм. Ерөнхийлөгч Булган аймагт ажилласныхаа дараа Хөвсгөл Арангай аймагуудад очиж иргэдтэй мөн уулзалт хийж санал бодлыг нь сонссон юм.